та бүхэн амралтын өдрөө аятахтай сайхан өнгөрүүлцгээж байна уу? 7 хоног тайм мэдээлэл хөтөлбөрөө хүл авч үзнэ үү? Өнгөрчгүй 7 хоногийн тухайд орхон хоногт бас хэд хэдэн томоохон үйл явдлууд боллоо. За тодорхой бол Эрдэнэ Дэлгүүр хязгаарлагдмал мэл харилцагтай компани болон оюутлахаа компани хамтран хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэх үе зэдвтэй за үзэгслэн форум яг 2 өдрийн турш амжилттай зохион байгуулж дууссан байгаа. Тэмээ цагаагаар байдал тогтворгүй байсантай холбоотойгоорс хүчтэй салхишуурга дэгдэж иргэдийн одоо орон байр, орон сууц, хашаа байшиндаас ихээхэн хэмжээний хохирол учирсан байгаа. Тэгвэл 7 хоногийн сүүлээс бол сүүлд бол бас томоохон үйл явдал боллоо. Тэгэхээр 3 сарын 31-нд бол орон дээр хүүхдийн хүчирхийллийн эсрэг жагсаалт цуглааныг зохион байгуулна гэсэн мэдээлэл явж байсан. За орхон аймгийн тухайд энэ жагсаалт цуглаандаас ямар байдлаар нэгдэж оролцсон байгаа вэ? Тэгэхээр орхон аймагт хүчирхийллийн одоо эсрэг бид төвчгөө жагсаалыг бас зохион байгуулсан байгаа. За ингэхдээ нэг сэтгэл нэг зорилго төрийн бас байгууллага за захин ертөнцийн эрдэнтийн хөөрхөн ээжүүд группс бол зохион байгуулсан. За яг Эрдэнэ Татын амрын талбайд цуглахтаа бол заац жаргалтай гэр бүл хүчирхийлэхгүй эрдэд гэсэн уриан дороол энэ хүү жагсаалыг зохион байгуулсан байгаа. За жагсаалт оролцогчдод гэмт хэргийн уулуурхаа болсон орон сууцны нэг давхрын за дим буудлуудын тоог багасгаж за үйл ажиллагаанд нь хяналтыг сайжруулах хэрэгтэй байгаа талаараас за мөн хүүхдийн тухай мөн хүүхдийн эрхийн тухай за хүүхэд хамгааллын тухай одоо хуулийн хэрэгжилтийг сайжруулах нь одоо зайлшгүй шаардлагатай байна. Ер нь бол одоо энэ чиглэлийн босромог үйл явдал тийм ээ. Одоо жинтэйхэн одоо ял шийтгэл оноодог ийм хуулийн заалт хэрэгтэй байна гэсэн ийм жагсаалт цуглааныг хийж за шийдвэр гаргах төвшнийхэн бас тухай хологоо хүрхэхээр одоо үдэл санаагаа нэгтгэж ирсэн юм аа. За мөн жагсаалт байгуулагчдын зүгээс аймгийн засаг даргад одоо хүсэлт гаргаснаар 3-р сарын 31-ний өдөр буюу одоо энэ амралтын өдөр за Эрдэнэ Татад арх согтууруулахунда худалдаалахгүй байх юм засаг даргын захирамжийг бол гаргуулж чадсан байгаа юм. За энэ хүү жагсаалыг одоо ганц өдөр зохион байгуулад өнгөрөхгүй. За 4-р сарын 1-2-ны өдөр бол энэ хүү зохион байгуулагчдын зүгээс энэ хүү жагсаалт одоо санаа сэтгэлээрээ нэгдсэн эцэг эхчүүд маань амрын талбаанаа за хүүхдийн хос гутлыг авчирч одоо өгөхийг уриасан байгаа. За ингэснээр энд одоо хүүхэд жагсаж байна. Энд хүүхэд дуу хоолойгоо илэрхийлж байна. Одоо хүүхдийн одоо эсрэг хүүхдийн эсрэг хүчирхийллийг бас бид төвчгөө гэсэн ийм бас урайлаа одоо сэтгэхүүг ард түмэнд бас илэрхийлэхээр зорилгоо болгоо ажиллаж байна гэсэн мэдээллийг өгсөн байгаа. Энэ талаар бид бас мэдээс сурвалжлахыг дэлгэнгүйгээр бэлтгэснийг одоо хүргэе. За яг одоо Орхон аймгийн Эрдэнэ Хотын за энхүү төв талбай болох амрын талбайд бол бид төвчхгүй гэдээ уус орон даяар 21 аймгаар одоо зохион байгуулагдж байгаа хүүхдийн одоо хүчирхийллийн эсрэг жагсаалыг за хүчирхийлэлгүй Эрдэнэ Хот гэсэн уриан дор одоо жагсаалыг бас хийж байна. Тэгэхээр яг одоо бол эцэг эхчүүд одоо ялангуяа охид бүсгүйчүүд бол маш их өргөнөөр энхүү талбайнаа ирж байна. Яг одоо бас жагсаалын арга хэмжээ эхэлж байна. За энхүү жагсаалаас бид бас сурвалжилсан сурвалжлагыг та бүхэн хүргэе. Ганц өнөөдөр биш те. А цаашд ер нь одоо хүүхдийн арх ирэх ашигын төлөө дуу хоолойгоо нэгдэж үргэж тэгээд хүүхдийг одоо эрүүл оршинд яаж амьдрах вэ? Тэр талаас нь дэмжиж одоо дэмжээрэл гэж хэлээ да. Залуучуудгаа үргэлжлүүлсэн байгаа. Бид дахин төвчгөө. Яагаад гэвэл нийгмийн хандлага өөрчлөе. Гэр бүл гэдэг одоо бүхэл бүтэн цогцыг бүгдээр үүрэг хариуцлага ухамсарлан хүлээ гэдэг үднэс бид аз жаргалтай гэр бүл Эрдэнэ Тот маань ингэж зохион байгуулж байна. Өөр арга хэмжээ гэх юм бол бид гар зургийн уралдаан зарласан байгаа. Яг одоогор нийт 21 бүтээл ирсэн байна хүүхдүүд. Ирээдүйд одоо нөгөө үр хүүхдийнхээ баталгаатай ирээдүйн төлөөл ер нь жагсаж ин гэж ойлгоод байгаа шүү дээ. Тийм хүчирхийлэлгүй ирээдүйн төлөөл гэсэн. Ер нь бол хүүхдийн хүчирхийлэлд одоо яг одоо хууль зүйн талаасаа ч юм уу те айгуу тийм суул тийм одоо жишээ нь тэр хариуцлага үүрэх ёстой хүмүүс нь үүрч чадахгүй. Тэрэн дээр нь одоо юу гэдэг хууль талаас нь ердөөсөө шийдвэрлэгч тийм асуудлууд ердөөсөө байдгүй. Миний зүгээс бол энэ жагсаалын үр дүн бас нэлээд тодорхой бодиттой үр дүнгүүд гарсан. Тэгээд тодорхой хэмжээгээр шийдвэр гаргах төвчний хүмүүс нь энэ үйл ажиллагааруу анхаарлаа хандуулсан тийм нэлээд бодиттой үр дүн гараасаа гэсэн л хүлээлттэй байна да. Альваа одоо нийгэм маань ингээ хурцтай хөгжиж байгаа хэрэгээр нийгмийн нийгэмт хэмтэргийн гаралтууд илүү жигшүүртэй
тий. Тэгээд илүү зохион байгуулалттай, хэрцгий шинжтэй болж байна л та. Тэгээд энэ үе хэрээр одоо хүүхд эмгтээчүүд маань яг энэ цаг үеийнхэн байдлаа засан зохицоод бүх альва нөхцөл байдлыг дүгнээд өөрсдөө аюул эрсдлээс хамгаалж сурах нь бол одоо хамгийн нэгдүгээр эрхэм зорилго болчиход байна. Энэ сайхан цэцэг цэвэрүү шиг ийм охид охидуудыг маш их хэрцгийгээр бузар чигшүүр тэрэг болж байгааг Монголын ард түмэн нүдээр үзэж чихээр сонсч байна. Бидний үед бол ийм юм байгаагүй. Бид нар айхгүй, ичихгүй тэр нийгэмд амьдарч байсан. Одоо яагаад ер нь энэ улсуудын ухамсар мэдлэг сайн болчоод ийм муухай үйлдэл хийж байгаа юм. 13 настай охиныг хэрцгийгээр алчаад, гүчинчээд алчаад одоо 100 шүү дээ. Тэгээд одоо тэр яргачсан болвол одоо зүгээр их эцэгт нь бурууг нь хүлээгээд явчихье. Хамгийн сүүлийн жишээ гэхэд ой 5 сартай эртний хүүд гүчинчээр гэжээд би 70 гарцсан хүн одоо л энийг сонсчихэйд. Яасан бузар нийгэм, яасан бузар хуулийнхан бол энэ өндрөөс ер нь их муу ажиж чинь. Тэгэхээр улс оронд өнөөдөр бол хүүхдийн хүчирхийллийн эсрэг яг дөрвтө чангахтхан одоо ийм хууль байхгүйгээс эцэг эхчүүд охид хүүгүүд ирээдүйдээ сэтгэлэн зовон чи өнөөдөр энэхүү амрын талбаанаа цуглуулж жагсаал цуглаанд бас нэгдэж байгаа юм аа. Яг одоо бас амрын талбаанаа Эрдэнэ хотын мотоспорт сонирхогчдод бас мэдээж бүүнөрөө цуваагаар орж ирлээ мэдээж хүүхдийн хүчирхийллийн эсрэг тэд бас санаа зориг нэгтэйгээр энэхүү Эрдэнэ хотынхаа ард иргэдэг өрөөлж байгаа юм аа. Тэдний бас дуу хоолой хүргэе. Одоо хүчирхийлэх гэдэг маань угаасаа нийгэмд байж болохгүй тийм одоо нийгэмд хэрэггүй ямар ч хэрэгцээгүй тийм зүйл ахгүй. Тэгэхээр энийг нийгэм хүссэн бүгдээрээ халцгай, хамтдаа халцгай гэдэг урандаар Монгол улс даяараа энэхүү өдөр 2018 оны 3 сарын 31-ний өдөр бид хамтдаа нэгж чаа. Тэгээд энэ машины клуб M1 Expo-с даа. Тэгээд дээрээс нь омогшил гэсэн клубуд бид нар бүгдээрээ сэтгэл зүрхээр нэгдэж байгаа юм шүү гэдгийг хэлмээрэн. Тэгээд монголчууд Монгол даяараа өнөөдөр улс орон даяар тайван жагсаалыг тэгээд нийгмийнхаа дээд тушаалтнууд болох яг энэ одоо хуулинд өөрчлөлт оруулж чадах тэр хүмүүст харагдтал, мэдэгдтал, сонсогдтал энэ зүйлийг хамтдаа жагсаад хийгээсэй гэж хүсэж байна. Хүүхдийн хүчирхийлгүй нийгмийг хамтдаа бүтээцгээе. Клуб гол нь манай Эрдэнэ тод одоо 26 аймаг дотроос Орхон аймаг тийм үү хамгийн түрүүнд одоо хүчирхийлгүй аймаг болый хот болый гэдэг тийм сэтгэл одоо шулуудсан тий тэр одоо тийм хот болохын төлөө одоо миний иргэн миний хувьд тий яг би юу хийх ёстой юм бол тий тэгээд тэрэнд одоо оролцохын тулд одоо хамт олон байгууллага уриалаад одоо бид нар бол ингээд өнөөдөр одоо яг одоо баг ажиллаа тасалдсан явцгааж байна. Тасалдсан байна. Манай байгууллага өөрөд ямар байгууллага байгаа юм? Манайх бол Эрдэнэ хотод одоо худалдаа үйлчлэгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Аз Эрстра Empire Pub Soft Club байгаа. Эрдэнэ маань эрдэнэчүүд маань маш өргөнөөр энэхүү жигсаалд одоо оролцож байна. Ер нь хүүхдийн хүчирхийлэл цаашид бидний гараасаа нийгмийн цочроосон гэмт хэрэг үйлдэлүүд бага насны хүүхдүүдийн нөлмс дахин бидний урсаасаа гэсэндээ эрдэнэчүүд маш идэвхтэй энэхүү үйл ажиллагаанд оролцож байна. Яг одоо энэхүү бас хүчирхийллийн эсрэг дуу хоолойгоо нэгж байгаа эрдэнэ маань энд бас гарынхаа хээг үлдээж байна. Би ч гэсэн бас дэмжиж энд гарынхаа хээг үлдээх болно. Бүгдээрээ хөдлөн. За хөдлөхөө хэнийг энэ ямар сони хүн бэ? Баярлалаа. Дараагийн мэдээ бол 3-р сарын бас 26-наас 27-нд шилжих шүүн бол мэдээ нэлээн хүчтэй салхи шуурууд дэгдснээс олж за иргэд олон нийт болоод төрийн байгууллагын зарим бас эд хогшил хийсэн хэрэг бол гарсан. Энийг бас сошиал орчинд өтвөртэй тавьсан байсан. За яг бодтой дэл төр манай аймагтээс яг аль хэсэгт хичнээн хэмжээний хүчтэй салхи шуурга шуурсан. За энэс л хэр хэмжээний хохирол учруулсан байгаа бэ? Тэгэхээр Орхон аймагт 3-р сарын 26-наас 27-нд шилжих шүүн бол одоо хүчтэй шуурсны улмаас 35 айлын хашаа, 3 айлын гэр нурж, 4 байшингийн дээвэр хийсч, 1-45 айлын орон суусны дээвэр одоо хуалалч унсан гэсэн ийм мэдээллийг бол одоо холбоотой албаныхнаас өгсөн байгаа. За харин одоо 4 цахилгаан дамжуулах агаарын шугамын шон унаж одоо тодорхой хэмжээнд одоо эрчим хүчний доголдол үссэн. Тэгэхээр Орхон аймгийн Баян Өндөр сумын Эрдэнэ агийн нутаг дэвсгэр дээр бол гэр хорооллын айл өрхүүдийн энэ хашаа нурж
тийм байшингийн нээвэр дээвэр одоо хийснээр энэ хуу одоо эрчим хүчний доголдол гарах нөхцөл бүрдсэн. За мөн одоо Баяндөр сумын Эрдэнэагийн одоо гэр хорооллын сургууль цэцэрлэгийн эрчим хүч тасалдаж ус түгэх хотгнууд юм бас үйл ажиллагаа бас тасалдах хэмжээнд хүрээд байсан бол холбогдох албаныхан бас яг тухайн өдөрт газар дээр нь шуурхай ажилтны үр дүнд хэвийн ажиллагаанд оролцсон байгаа. За яг энэ хүү эрчим хүчний доголдол гарсантай холбоотойгоор бол хууль бус одоо газар олголттой холбоотойгоор энэ хүү эрсдэл үүсчээ гэдгийг бол Баяндөр сум болон хот өгчл хотын захирчийн алба за мөн Эрдэнэ булганы цахилгаан түгээх сүлжээ одоо компанийнхан бол хэлээд байгаа. За тодруулбал хоёр байшингийн дээвэр салхинд хийсэж унахта цахилгаан дамжуулах агаарын шугамд одоо тохогдож за бусад шугамыг бол татаж унахсан байгаа. Ер нь бол газрыг олгохдоо за эрчим хүчний тухай хууль болоод газрын тухай хуульланда одоо 60,000-ын одоо шугам бүхий одоо энэ одоо эрчим хүчний тийм ээ агаарын шугамаас одоо зайтай 50 метрийн зайнд бол газрыг олгодог. Тэгвэл энэ хүү хоёр айлын хувьд бол яг хашаанд нь энэ хүү одоо дэд станц 60,000 шугам нь бол байрлаж байсан. Инснээр одоо эрчим хүч доголдох одоо энэ одоо эрсдэл үүссэн одоо эрчим хүч доголдоод зосгүй цаана нь бол 10-20 сая төгрөгийн бас хохирол ол учруулж байгаа юм л да. Мэдээж засвар үйлчлэгийг хийхдээ тухайн айлын одоо хашаанаас бол энэ хүү агаарын дамжуулах агаар цахилгаан эрчим хүч дамжуулах агаарын шугамыг бол гаргаж замын эсрэг талдаа айл өрхөөс тусгаарлаж ингэж зохион байгуулан засвар үйлчлэгийг хийсэн байгаа. Яг газар дээр нь бол за Баяндөр сум хотын захирагчийн алба мөн Эрдэнэ булганы цахилгаан түгээх сүлжээ компани ажлын албаныхан бол яг шуурхай арга хэмжээ авсны үндсээр бол өдрийн одоо 14 цагийн байдлаар бол хэвийн үйл ажиллагаанд оролцсон гэсэн мэдээлэл өгсөн байгаа. За энд яг газар дээрээс нь албаныхнаас мэдээ авсан энэ хүү ярилцлагыг мөн хүргэе. За одоогоор бидэнд ирсэн мэдээлэлээр өглөө ирсэн мэдээлэлээр 2-3 цэцэрлэгүүд за мөн одоо энэ манай Эрдэнэ тулгын харьяа 60,000 шохом за иймэрхүү мэдээлэл ирж байна. За онцгой байдал дээр бол одоо мэдээлэлүүд бас нэгтгэж байгаа. За өглөө би 8:30 авд тусан мэдээлэлэр юм байна. Тэгээ бид нас мэрэгжлийн алтынхаа улсын байцаагчийг онцгой байдлынхаа улсын байцаагчийг тэгээ барилгын инженерүүдэд дагуулад ингээд гэмтэл очсон газар дээр тайраад явж байна. Шохом монсонтой холбоотой бас эрчим хүчний доголдол үүсэж байгаа. Сургууль зүүдийн ус чихгүй хахас гэсүүлээд нөгөө Эрдэнэ усын маань хангаж байгаа бас шохон байгаа. Иймэрхүү байдалтай л одоор байна. Энэ дээрээс бол мэрэгжлийн байгууллагын дүгнэлт гарна. За дэнж огт байрлаж байгаа нөгөө Мөсөн аж ахуйн 48 оолын айлын орон сууцны дээвэр бас гэмтсэн байна. За энэ байр бол угс улсын комисс хүлээж авахгүй юм байр үү. Тэгээ энэ бол одоо ГОК-ийн ажилчдыг шилжүүлж оруулсан юм орон сууц. Тэгээ энэний дагуу дүгнэлтүүдийн гаргуулад ГОК Эрдэнэ төвлөрлөө хандана. Энэ яг дөрвөн шоомцсон байж. Тэгээ уг агарын шугам маань 60,000 хэвчлэлтэй агарын шугам байж байгаа. Тэгээ эрчим хүчний тухай дөрвөндөө эрчим хүчний тухай одоо энэ дөрвөн урмуудад болвол хамгаалтын зурвас гэж байх хэвээр. Хамгаалтын зурвас нь бол 60,000 хүчтэй шугамын хааш хашаага 2 метр газар буюу энд бол ямар нэгэн айл, объект, ташаа тийм байх хэсгүүгээр хамгаалтын зурвас байх хэвээр. Тэгээд уг шонгийн сүүлд уг эрчим хүчний тухай хууль дүрмийг зөрчиж газар олгосонтой холбогдоод энэ айлууд доор нь буугаад тэгээд тэнд барьсан одоо гаражуудын баг 2 объектийн дээвэр хуураад шугамын утсан дээр унаад тэгээд татагдаад 4 шугам унчих. Тэгээд эндээс ингээд энэ хавийн эрчим хүчгүй болоод одоогор ингээд байж байна. Манай компани шуурхай ажиллаж ямар ч хамгаалтын зурвас зөрчигдсэн байгаа нь байдлаа зүгээр ажиллахад энэ бол гэхдээ манай компани буруу биш. Гэхдээ бол нэг үнд үүссэн байгаа нөхцөл байдал бид нэр замынхаа нөгөөдөлт гаргаад тэгээд шугамыг одоо татаж хэвэн болохоор ажиллаж байна. Мэдээж танахаас засвар үйлчлэгээ хийхээр бас эдийн засгийн хувьд бас хохирол учруулна л да. Хичнээн дүрний бас зардал. Гэхдээ одоогор тооцоогүй энд гарч байгаа бүх материалын зардал, хүн хүчний зардал, тээврийн зардал бүх зүйлүүд бол нэг мөсөн дараа нь бол ажил хийжсний тухай бол нэгтгэдэд гараад байна. Амсны 10 гаруй сая төгрөг гарах байна. Ур чиний хувьд л аймгийн хэмжээнд яг манай цагуурын станц дээр автомат станцаар мэдээлж байгаа цахины хурдаар бол дундаж хурд нь 10 метр секунд. Хамгийн их хурд нь 18-аас 19 метр секунд хүрч өрөвхилсэн байгаа. Энээс олж энэ айлын дээвэр унаад энэ шонгийн модны утсан дээр дарснаас энэ шон унаад хугарсан юм шиг байна. Яг анхааруулах мэдээг бол манайх цохиосон байгаа.
угаасаа өрчин өчигдрөөс эхлээд өгсөн байгаа. Өчигдөр өнөөдөр бол салхины хурд угаасаа 14 метр секунд хүрч ширүүлсэн. А ер нь салхины хурд ихсэн түүнээс олж болцшгүй аюулаас болгоомжлно гэсэн анхааруулах мэдээг бол өгсөн байсан. А сэрэмжлүүлэг мэдээг өгнө гэхээр манай сэрэмжлүүлэг мэдээ чинь угаасаа газар тогтоолоор дундаж хурд нь 15 метр секундээс дээш болсон үед сэрэмжлүүлэг мэдээ өгдөг байгаа. Тэгэхээр зэрэг сэрэмжлүүлэг мэдээний яг дундаж хурдаа 15 бол хүрнэ гэж бид нар тооцоолоог болохоор сэрэмжлүүлэг өгөөгүй. Хэд хэдэн айлын байшингийн дээвэр нураад дээш урсан дээвэрэн салхинд очиж өндөр хүчлийн шугамаа олон ураасан байна. Өнөөдрийн байдлаар энэ 6 өндөр хүчлийн шугам унсан байна. Эрдэнэ болгоны түгээхэн шуурхай арга хэмжээ авч ажиллаж байна. Энэ 60,000 вольтын шугамны дор бол газар олгодоггүй. Ядаж 50 метрийн тусгаарлалт хийдэг. Энэ газруудад нь одоо аймгийн засаргын захирамжаар 13 онд энэ айлуудыг өмчлөөсөн байна. Өмчлсөн айлууд нь цааш нь дамлан өмчөө худалдаалах юм процедур болоо явагдсан байна. Тэгэхээр иргэдэд юуг сануулгах гэдэг нь ихлээр өөр усны сув шууд мөн өндөр хүчлийн шугамны дор амьдрах хашаа ороо хөдлөж авч байгаа бол ийм юмны дор битээ хөдлөж аваач. Холбогдох газрын харилцаа хот байгуулалтын газар Баян Өндөр сум энэ газрын харилцаатай ажилладаг байгууллагуудаас тодруулж ээж энэ боломжтой боломжгүй үүдгийг тодруулж ээж хөдлөж авч байгаа ч гэж хүсэж байна. Заарла. Тэгэхээр Эрдэнэ төвлөрийн бас 40 жилийн ан хүрээнд хэд хэдэн томоохон ажлуудыг санаачлан зохион байгуулж байна. За үүний нэг нь өнгөрсөн 7 хоногт болсон хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн форум үзэсгэлэн боллоо. За энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл хүрээч ямар хүргэж ямар зорилготой энэ хүү одоо үзэсгэлэн форумыг зохион байгуулсан хамрах хүрээ бас ямар байсан бэ? За тэгэхээр нэн төрөнд хөдөлмөрийн аюулгүй байдал за хамтын оролцоо 2018 форум Эрдэнэ хотны 2 хоногийн турш за Vision Zero буюу ослыг тэглэх алсын хараа хөдөлгөөнд ор нэгдэж одоо очиулсан. За хөдөлмөрийн аюулгүй байдал, хөдөлмөрийн эрүүл мэнд, хөдөлмөрийн таатай байдлыг бүрдүүлэн за гэмтэл ослыг тэглэх зорилгод ор одоо нэгдэж очиулсан байнамаа. За тус форумд 2 өдрийн одоо турш үргэлжлэхэд за 160 гаруй аж ахуйн нэгж байгууллагын 470 орчим зочид төлөөлөгчд мөн гадны дотны төлөөлөгчд ч гэсэн ирж оролцсон байгаа. За энэ хүү форумыг бол Эрдэнэ төвлөрд компани одоо ерөнхийдөө зохион байгуулж, за хамтран зохион байгуулагчаар бол оюутгаа компани, за Монголын мэрэгчлэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн мэрэгчлэнүүдийн холбоо буюу одоо МОШБА, за мөн олон улсын нийгмийн хамгааллын ассоциацийн уул уурхаан салбар байгууллагуудаас оролцсон байгаа. За энэ хүү форумын төгсгөлд бол эдгээр байгууллагууд за хамтын ажиллагааны бас санам жижигт гарын үсэг зурснаар өндөрлсөн байгаа. Энэ хүү мэдээллийг бас оргилцаг мэдээллийн хөтөлбөрөөр дэлгэрэнгүйгээр бэлтгэн хүргэсэн. Харин хүү хамтын ажиллагааны гарын үсгийг одоо зурснаар ямар ач холбогдолтой талаар бол холбогдох албаныхнаас одоо яриа мэдээллийг авсан байгаа. Тэгэхээр тэр яриа мэдээллийг үзэгчдээ хүргэе. Уулын байжуулах Эрдэнэ төвлөрийн 40 жилийн ан хүрээнд нэн төрүн таб хамтын оролцоо 2018 форумыг 2 өдрийн хугацаанд зохион байгууллаа. Форумыг ерөнхий зохион байгуулагчаар уулын байжуулах Эрдэнэ төвлөрд за хамтран зохион байгуулагчаар оюу толгой компани Монголын мэрэгчлэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн мэрэгчлэнүүдийн холбоо төрийн бас байгууллага оролцсон юм а. За тэгвэл тус форумын төгсгөлд уул уурхайн хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа тал дээр хамтарч ажиллах гадны дотны шин туршлах солилцоор Эрдэнэ төвлөрийн компани оюу толгой компани мөн Монголын мэрэгчлэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн мэрэгчлэнүүдийн холбоо олон улсын нийгмийн хамгааллын ассоциацийн уул уурхаан салбар байгууллагууд за хамтын ажиллагааны санам жижигт гарын үсэг зурсан юм а. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн мэрэгсэн холбоо хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурлаа. Энэ бол бас шин үзэгдэл гэж ойлгож байна. Хамгийн гол нь бид нар өнөөдөр олон улсын байгууллагатай хамтран ажиллах юм боломж үе таалга бол нэгдлээ. Энийгээрээ бол бид нар бас энэ удаагийн энэ форумын ач холбогдол байна гэж ингэж ойлгож байна. За ингэснээр бол бид нар олон улсын төвшөнд туршлага сольж хамтран ажиллах. За түүнээс гадна тэдний одоо шилдэг мэрэгчлүүдтэйг урьж ажиллах. Хэрэв Монголын гэрсэн дээр хаабын мэрэгсэн мэрэгчлүүдийг бэлтгэхэд энэ бол чухал ач холбогдол боллоо гэж ингэж дүгнж байгаа. Энэ бол цаашаа Монголын гэрсэн дээр боох Монголын аж ахуй нэгж байгууллагууд салбарууд бүх одоо нэгжид
энэ бол хөрч мэрсэн мэржүүлэлтээ болно. Одоо Вэжинзэро одоо ослыг тэйлэх гэсэн асын хараа үрэтэгаар ягд хоёр өдрийн форум зохион байгуулж амжилттай өндөрлж байна. Энэ форумд бас үүдж байгаа хамгийн гол ачаал бүтэлтэй юм гэвэл Эрдэнэ төлөвлөр оюутгын кампан 2 хөдөлмөрийн аюулгүй байдлын чиглэлээр өмнө нь ажиллаж байсан санамж бичгийг дахин шинжилж өшөө өргөн үрээ хамарсан байдлаар шинжилэн одоо үзгэлээ. Энэ санамж бичгийн хүрээнд бид цаашдаа зөвхөн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн чиглэлээр биш ижил төстэй үйлдвэрийн хувьд технологийн болон судалгаа шинжилгээний ажил дээр бас хамтран ажиллах, мэдээлэл солилцох, харилцан биендээ туршлага дамжуулах, мэргэжлүүдэд дамжуулан суралцах, сургах гих мэтлэн ийм өргөн үрэг амарсан ийм утга агуулгатай ийм боломжийг олгосон ийм санамж бичгийг бид нөөдөр зурснараа маш их ачаал бүтэлтэй болж байгаа юм аа. Нэн төрөнд хөдөлмөрийн аюулгүй байдал хамтын оролцоо 2018 форум Эрдэнэ Тотно 2 өдрийн хугацаанд The Vision Zero буюу ослыг тэглэх алсын хараа хөтөлгөөнд нэгдэх хураанд орчуулж хөдөлмөрийн аюулгүй байдал, хөдөлмөрийн эрүүл мэнд, хөдөлмөрийн таатай байдлыг бүрдүүлэн гэмтэл ослыг тэглэх гол зорилгодоор нэгдсэн юм а. Энэхүү форумд 160 гаруй аж ахуйн нэгжийн 470 орчим төлөөлөл оролцсон юм а. Энэ ослын гэмтэл хийчих хэрэгтэй хийчихдэг зай юм байна ма. Балан та мэдээллийн хөтөлбөртөө хамтдаагаа үзэж та бүхэнд баярлалаа. За үргэлжлүүлэн сэтгүүлч ганц олмынгийн бэлтгэсэн мэдээллээр 7 оног тай мэдээллийн хөтөлбөр үргэлжлэнэ. За газрын тухай хуулийн хэрэгжилтэй холбоотойгоор за 5-р сарын 1-ээс өмнө 2 жилийн хугацаанд өмчлсөн газар та одоо ямар нэгэн хашаа ороо босгоогүй зөвлөлт ажиллагаа эрхлээгүй одоо айл өрхүүдийн энэхүү газрыг бас хурааж авах талаар мэдээлэл хийсэн байсан. Яг энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөхгүй юу? За тэгэхээр ерөөхдөө иргэд маань газар өмчлөж авсан тохиолдолд тухайн газраа бол зориултын дагуу буюу хашаа хатгаж байсан байрч одоо эзэмших ёстой байдаг. За мэдээ зарим иргэдийн тухайд нөхцөл шаардлагын улмаас яг ингэ зориултын дагуу ашиглаагүй тохиолдол байдаг. За энэ тохиолдолд бол бас хуулийн дагуу тухайн газрыг эргүүлэн одоо хурааж авах боломжтой байдаг. Тэгвэл газар өмчлөх тухай бол 5-р сарын 1-нд дуусахтай холбоотойгоор газраа одоо зориултын дагуу ашиглаагүй хүмүүсийн судалгааг газрын харилцаа барилга хот байгуулалтын газар болон Баяндар сумын зэсэг дарганы тамгын газар хамтран гаргаж байна. Тэгэхээр энэхүү судалгаагаар нийт гарсан хүмүүст бол тухайн хүмүүст одоо газраа зориултын дагуу ашиглаа гэдэг үүрэг даалгаврыг өгнө. За үүрэг даалгаврын дараа 5-р сарын 1 хүртэл хугацаанд тухайн хүмүүс маань газраа яг зориултын дагуу буюу одоо хашаа хатгаж байшин барайгүй тохиолдолд за хураагдан авах эрсдэлтэй гэдгийг бол анхааруулж хэлсэн байгаа. Газар өмчлүүлэх тухай хуулийг хэрэгжих хугацаа дуусж байгаатай холбоотойгоор өмчлсөн газраа зориултын дагуу ашиглаагүй айл өрхийн судалгааг газрын харилцаа барилга хот байгуулалтын газар Баяндар сумын зэсэг дарганы тамгын газартай хамтран гаргах гэж байна. Судалгаагаар газраа зориултын бус буюу хашаа хатгаж байшин бариагүй иргэдийн тоо газрын байршил тодорхойлно. Энэ мэдээлэл буцаад иргэдэд өгч тодорхой хугацаанд зориултын дагуу ашиглах үүрэг даалгаврыг өгөх аж түүнээс хойш 5-р сарын 1 хүртэл зориултын дагуу ашиглаагүй тохиолдолд хураагдах эрсдэлтэй. 2008 оноос хойш Баяндар сумын нутаг дэвсгэр дээр олгох газар дууссан бөгөөд за үүнээс хойш зориулалт бусаар ашиглаж байгаа газруудыг хураан авч иргэдэд олгож байгаа чи. Тиймээс газар олголт удаашралтай байгаа юм. Ийм зохион байгуулалтад шилжсэнтэй холбоотойгоор 2008 оноос хойш бол газар авах гэсэн үүрэгдлүүд хугацаандаа шийдэгдэхгүйгээр шийдэгдэггүй үүрэгдлийн тоо ихсэж ирсэн. За 2018 оны байдлаар Баяндар суман дээр нийт 2003 оноос хойш тоогоор өссөн дүнгээр аваад үзэх юм бол 25997 иргэн шинээр гэр бүлийн хэрэгцээний зорилтоор газар авах хүсэлт өргөдөл өгсөн байдаг. За үүнээс 7117 иргэнд нь өргөдлийг шийдвэрлэж газар эзэмшүүлсэн байна. За яг өргөдлөө шийдүүлээгүй шийдэгдэг өргөдлийн тоо 18880 иргэний өргөдлөлт яг газар өгөөгүй байна гэсэн үг. За өргөдөл гомд шийдвэрлэх тухай хуулиар бол тухайн өргөдлүүдэд хариуг өгөх боломж бий. За энэ асуудлаар Баяндар сумын засаг дарахтай манай байгууллага 2018 оны ажлыг зохион байгуулах бэлтгэл ажлын хүрээнд бас тодорхой чиглэлүүдээр санал солилцоод за энэ огт хариу өгөхгүйгээр зөвхөн бүртгээд авчихсан өргөдлүүдэд бас хуулинд заасан хэлбэрт нийцүүлэн хариу өгөх ажлыг зохион байгуулахаар ингэж бэлтгэлээ хийгээд явж байна.
Мөн газрын харилцаа барилгын байгууллагын газраас иргэдийн сонирхож байгаа зарим асуултанд хариулт өглөө. Тодорхойлбол Орхон аймгийн иргэд газар өмчлөх тухай хуулийн хугацааг сунгах хүсэлтэй байгаач, орон даяарын талаар санал асуулга авч иргэдийн дийлэнх холбоох нь сунгах хүсэлтэд илэрхийлсэн байна. Сунгахдаа за энэ хуулийн хэрэгжилтийг хугацааг өгөр болгох сонирхолтой байгаач. Энэ асуудлыг улсын хэмжээнд судлаж шийдвэрлэх ажлын хэсэг гарсан ажээ. За мөн иргэд өмнө нь ногоо төрж байгаад үржилшимгүй болж ногоо тарих боломжгүй болсон газраа гэр бүлийн гишүүд өмчилж авч болох хэсэг жимсний мод тарих зориултаар өрхийн хэрэгцээнд 0.1 газраа Орхон аймгийн нутаг дэвсгэр дээр өмчлөх боломжтой эсхийг тодруулж байсан юм. За иргэдийн энэхүү асуултанд дараах хариултыг өглөө. За эхнээс нь хариулъя очих. За 0.1 газар гэдэг асуудал маань өөрө газрын тухай хуулийн дээр орчихсон байдаг. 2002 онд болсон газрын тухай хуулийн дээр угаасаа хязгаарт орцсон явдаг. Тэр агуулга нь бол иргэн өрхийн хэрэгцээндээ зориулсан 0.1 га хүртэл талбайг жимс үслийн ногоо тариалах зориултаар үнгүй эзэмшиж болно гэх юм залт. А тэр нь гэхдээ тухайн сум орон нутгийн төлөвлөгөөнд тусгагдж батлагдсан тийм газар байх хэрэгтэй гэдэг. Тэгэхээр энэ хууль нь хуулийн заалт бол манай аймгийн хувьд тийм боломж ахнасаа байгаа. Энэ хууль батлагдах үед манай аймгийн гэр хорооллын суурилтын ихэнх талбай үүссэн байсан үү. Тэгэхээр энэ дээр бол жаргалтан суманд тодорхой ногооны талбайг бол иргэдэд баг баг хэмжээгээр эзэмшүүлээд энэ хуулийн хэрэгжлийг хамгаалаа явж байгаа. За Баян өндөр сумын тухайд бол газрын хөрөлцөө байхгүй. Дээрээс нь нэвтрэл өндөртэй учраас яг энэ заалтыг хэрэгжүүлэх хөд маш хүндрэлтэй. Тухайн ногооны талбайг хэрвээ иргэдэд хувааж өгөх эрх боломж гартлаа гэхэд тухайн талбай дээр үүдээр газ зөвхөн байгуулалттай бас холбогдсон зураг хийнэ. Орцгосцсон асуудал. Тэр гислэн дээр бүх талбайг төрөнд өгөх боломж бол байхгүй. Тэрэн дээр ноорн дөрөнд басан орц гац тэр галын авилгын байдлын юмудаа тооцоод танад бол энэ талбайг чи эдийн өгөх боломжтой тэтгэлийн газар ахна гэдэг юм санал зайлшгүй ярих хэрэгтэй. Мөн газрын тухай хуульд орсон нэмэлт өөрчлөлтүүдэд иргэдэд холбоотой зүйл заалтын мэдээлэл өглөө. Тодорхойлбол шинэ хуулиар газар эзэмших хэргийг шилжүүлэх тохиолдолд иргэнээс 10%, аж ахуйн нэгж байгууллагаас 30% татвараа хорлжээ. Ингэхдээ тухайн газрыг анх эзэмшүүлэхэд дуудлага худалдаагаар зарласан анхны үнээр тооцож, татварыг 10 болон 30%-аар тооцож авахар болсон байна. Долоо хоног тай мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлэн дараагийн мэдээлэл хүргэе. Тэгэхээр багийн хүчлийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд 2017 онд хийж хэрэгжүүлсэн ажил бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагад тайлгнсан байгаа шүү дээ. Тэгэхээр нийт одоо багийн хөтөлбөрийг дэмжих дэд хөтөлбөрийн хүрээнд хийх төлөвлөгөөтэй ажлын гүйцэтгэлийг ер нь хэдэн хувьтай гэж үнэлв? Тиймээ цаашдаа ер нь ямар ямар арга хэмжээ авах болов? Энэ хүрээнд асаа яригцсан томхон асуудлуудыг хэлэхгүй юу? Багийн яг гүйцэтгэлийг бол 2017 оны 85% гэж үзсэн. За энэ дотроо бол хэд хэдэн одоо төлөвлөсөн ажлууд бол гүйцэтгэл одоо багтаа гарсан байгаа. За нэгдүгээр тоо баг тус бүр өөртөө хөгжлийн хөтөлбөртэй байна гэж туссан байгаа бол одоо энэ ажлын гүйцэтгэл нь 30% байгаа. За зарим багуудын тухайд одоо мэрэгжил арга зүйн зөвлөгөө аваагүйгээс болоод хөгжлийн хөтөлбөр бол боловсруулаг байгаа. Нийтдээ 7 баг яг боловсруулах шатндаа явж байгаа бол одоо бусад багуудын тухайд бүр эхлээчгүй байгаа тийм тохиолдлууд талбайгаа. За яг тэгэхээр багийн хөгжлийн дэмжих дэд хөтөлбөр нь яг хідэн зорилтын хүрээнд одоо үл арга хэмжээг төлөвлөсөн юм болоо. За энэ хүү хөтөлбөрийг бол нийтдээ 4 зорилтын хүрээнд 23 арга хэмжээг одоо нийтдээ хийж хэрэгжүүлнэ гэж бол төлөвлөсөн байсан. За эндээс хөтөлбөр тусан нэг асуудал бол малчин багийг байгуулах асуудал байсан. За гэтэл энэ асуудал бол нэлээдгүй орхигдсон байгаа. Баяндар сумын бас иргэдийн төлөөлөгчдийн хурлаас энэ асуудлыг бас 9-р сард авч хэлэлцээд байгуулах шийдвэр гарсан. За гэсэн ч одоо сумын хурлаас гарсан шийдвэр нь за одоо 3 сар болчиход тахад одоо болтол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр ирээгүй байгаа. За энэ талаар яг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэвлавг одоо Баяндар сумаас тодруултал одоо засаг даргын тамгын газар солигдох тамгын газрын дарга солигдох үйл явцтай одоо давхцаад энэ асуудлын баримтчгийг одоо аймаг руу ирээгүй дарагдаад одоо өнгөрцөн байна гэсэн одоо маш тийм хариуцлагагүй тайлбарыг хийж байгаа. Энэ асуудлыг бол Баяндар сумын засаг даргын тамгын газраас гадна сумын хурлаар хилцээ учраас сумын хурлын ажлын алба бас тохион байгуулад гарсан тогтоол шийдвэрээ бол за тэр даруй аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал руу ирүүлэх ёстой байдаг. За гэтэл одоо бол 7-8 сар өнгөрчгүй тахад энэ бодлогын баримтчгийг одоо болтол бас аймгийн иргэдийн төлөөлөгч хурал дээр ирээгүй байна гэдэг бол бас тэр сумын ажлын алба болоод Баяндар сумын бас тамгын газар хангалтгүй ажиллаж байгаагийн нэг одоо илрэл гэж хэлж байна.
Ерөнхийдөө малчин багийн байгууллага саналыг бол малчид хамгийн ихээр тавьдаг санал асуулгын дүнд хэм бол нийт 1389 иргэний санал асуулга авсан байдаг. 88% нь малчин багийг байгуулъя гэсэн шийдвэр дэмжиж гэдэг саналыг бол өгсөн байдаг. За баярлалаа. Тэгэхээр дараагийн мэдээллийг хүргэе. Тэгэхээр иргэдийн энэ төр нэвтрүүлэгт иргэдээс одоо төгөө эмнэл ирдэг асуудлын нэг бол одоо өрхийн эмнэлийн одоо эмч нарын одоо чадваргүй байдал тийм ээ мөн одоо боловсон хүчин одоо маш их асуудалтай байна гэж санал одоо хандлал маш их ирдэг штеп. Тэгэхээр өөрөө бас энэ 7 хоногт өнгөрч бүд 7 хоногт бас мэдээллийг бүртгэсэн байгаа. Ер нь өрхийн эмнэлгийн одоо юм боловсон хүчинд яг ямар одоо хүндрэл бэрхшээл байт юм бэ? Иргэдийн дээр нэвтрүүлэгт бол яг нийцэл өрхийн эмнэлэгтэй холбоотойгоор өрхийн эмчин одоо залуу боловсон хүчин байна, чадваргүй, туршлагагүй байна. Эндээс болоод иргэд хохирч байна гэсэн сонлыг бол иргэн тавьсан байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн газраас бас бидний талаар тодруулсан. За ерөнхийдөө улсын хэмжээнд өрхийн эрүүл мэндийн төвүүдэд ажиллаж байгаа эмчнэрийн цалин нийгмийн хангамж хангалтгүй байдагтай холбоотойгоор өрхийн эмчин дутагдлалт бол орсон байдаг. За Орхон аймгийн тухайд мөн ялгаагүй өрхийн эмчийн дутагдлалт орсон. За дөрвөн өрхийн эмнэлэг дээр бол өрхийн эмч дутагдлалт байгаа. Нийтэл гişig вандарва, мөнхийн гигэ зэрэг одоо захын оролтын өрхийн эрүүл мэндийн төвүүд төр эмчийн дутагдлал байгаа. За энэ нас юутайгаа холбоотой байна вэ гэж аваад үзвэл одоо цалинтай бас тийм ч холбоотой биш. Яагаад гэвэл улсын дунджаас одоо тодруулаад үзэхэд өрхийн эмчийн цалин бол манай аймагт улсын дунджаас өндөр. За нарийн мэргэжлийн эмчтэй эмчээс одоо олон жил ажилласан эмч бол бүр илүү өндөр цалин авж байгаа нь бас санхүүгийн хяналтаар тогтоогдсон. За ерөнхийдөө ямар асуудал гараад идвэ гэхээр за шинээр төгсөж ирсэн эмчнэр өрхийн эрүүл мэндийн төвдөр очиж ажиллахаа болсон. За яагаад гэвэл энэ танаасаа яамнасаа бас шин журам гарсантай холбоотойгоор 6 жил сурсан эмч маань өөрөө 2 жил ажиллах шаардлагагүйгээр шууд мэрэгших боломжтой болсон учраас за хүмүүс одоо заавал өрхийн эмнэлэг дээр ажиллахгүй шууд дараагийн шатныхаа сургалтандаа суугаад за шинээр төгсөж байгаа оюутнуудаас ирэхгүй байгаа учраас өрхийн эрүүл мэндийн төв дээр эмчийн дутагдал үүсэж байна гэдгийг бол эрүүл мэндийн газрын дарга хэлсэн. Тэгэхээр энийг бол аймаг орон нутгаар бас тогтоох боломж нь хомсоо. Тэгэхээр эрүүл мэндийн яамнаас болоод холбогдох газраас одоо бодлогоор дэмжиж байгаа тохиолдолд одоо анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлдэг өрхийн эрүүл мэндийн төвийн хүний нөөцийн асуудлаар шийдэгдэнэ гэдгийг эрүүл мэндийн газрын дарга бол хэлсэн байгаа. Тэгэхээр яг энэ талаар бас яриа сурвалжлахыг бэлтгэсэн байгаа. За холбогдох албаных нь яриаг та бүхэнд хүргэе. За анхан шатны одоо өрхийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эмч нар маань анагаахын шинжилгээ ухааны анагаахын чиглэлийн сургуулиудад 6 жилээр төгсөд ерөнхий мэрэгжлийн эмч гэсэн одоо юутайгаар мэрэгчлээгээр төгсдөг. За ингэсэн тохиолдолд бид нар өрх дээр одоо тэр хүмүүсийг дадлагжуулах сургах тусламж үйлчилгээ үзүүлэх тал дээр ингээд явдаг байсан. А шинээр гарсан одоо журмууд дээр болонгууд 6 жил одоо сураад тэр хүн заавал 2 жил ажиллах шаардлагагүйгээр шууд нарийн мэрэгжлийн эзэмших тийм бүрэн эрхтэй болж байгаа оюутнууд маань. А тэгээд ирэхэр сүүлийн жилүүдэд өрхийн эрүүл мэндийн төвдөр ажиллах эмчийн хамсдал үүсч эхэлж байна. А ягаад гэвэл тухайн одоо тэр эмчийн бас эрхэлтэй 6 жилээр төгсөөд нарийн мэрэгжлийн одоо цаг хугацаа алдахгүй гаар шууд сураад тэгээд нарийн мэрэгжлийн төвүүд дээр ажиллаад өөрийнхөө үнэлэмжийг нэмэгдүүлээ те мэрэгжлийн ингээд наривчлаад ингээд явах юм бол тэр хүнд одоо туршлагачих дадлагачих юм боловсрал мэдлэгэн дээшлэх юм боломж бол байгаа учраас тэрийг илүү эрэлхийлээд за өрх дээр очиж ажиллах одоо эмчийн тоо бол эрс багасаад байгаа юм. Тэр энийг бол бодлогоор бид нар эрүүл мэндийн яам болон бусад одоо хууль шийдвэр гаргах төвшөнд бол энийг бол бодлогоор бас өөрчилж өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр эмчнэрийг ашиглуулах боловсруулалтыг нэмэгдүүлэх талаар бол зохицуултыг бол шаарлагдаж байна. Манай орон нутгийн хувьд бол одоо тэмчлэг сайтай санхүүжилттэйгээ одоо хуваарлтыг өрхөд өөрсдөө хийхдээ бол цалин мөнгөн дээр бол нэг улсын дунджаас бол багаар бол тогтоодохгүй юм байгаа. А тодорхой хэмжээгээр бол тэмч учраас бол манай яг Орхон аймагт бол өрхийн анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эмчнэр бол одоо зохицуулт сүлжээтэй ажиллах бас нэг нөхцөл болдог боловч сүүлийн жилүүд бол шинээр төсөж байгаа оюутны тоёр зөрсөн тоолболтой шинжилгээлүүд бас сайн хийдчихгүй ийм бас бэрхшээлтэй асуудлууд бол тулгараад байгаа. Өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр 7 төрлийн шинжилгээ хийдэг харамана. За Орхон аймгийн Баян Өндөр сомын Эрдэнэ татын одоо хотын төвд бол 2 нийтийн бас бизнес газар бол үйл ажиллагаа явуулдаг тийм ээ. Энэ хүү үйл нийтийн бизнес газар яг тогтвортой үйл ажиллагаа явуулж байна уу? Ер нь иргэдээс бол
яг нийтийн эзэмшлийн зам талбай годамж одоо яг дамжин өнгөрөх газруудад бол ил задгаа бийцэх газар нэгдэггүй газар авсан. Энэ нас орчны бохирдол тийм халдварт өвчин гарах эрсдлийг бүрдүүлж байна гэсэн санал гомдлуудыг маш их ирүүлдэг л дээ. Энэ талаар бас тодруулж мэдээлэл бэлтгэсэн байгаа шүү дээ. За ерөнхийдөө үйлчлэгээний төвийн хажууд талд болон хангар спорт комплексийн хажууд талд хоёр газар нийтийн бийцэх газрыг 120 сая төгрөгөөр, нэг нь бол 60 орчим сая төгрөгөөр байгуулсан байдаг. Гэтэл одоо яг тэр нийтийн бизнес газрууд бас ажиллаж, яг зориултын дагуу бас ажиллаж чадахгүй байгаа. За юутай холбоотой вэ гэвэл нэгдүгээр тас тухайн газрыг байгуулахдаа байршил одоо хөрөнгө оруулалтыг хийсэн ч гэсэндээ тухайн газар ажиллах хүмүүсийн цалин хүсдэг тодорхой оронтой гаргаж өгөөгүй учраас хотгоцоолох газрын зам талбай үйлчлэгч нар хариуцан ажиллаулд юм байна. Тэгэхээр хангард спорт орны урталт байгаа яг нийтийн бизнес газрын тухайд зам талбай үйлчлэгч нь хариуцаж ажиллаулдаг учраас ихэнхдээ онгоодоггүй. За бусад одоо хэсгийн хуваарлагдсан зам талбайгаа одоо цэвэрлэж явах явцад хүмүүс ирвэл тухайн нойл нь хаалттай байдаг. Тийм учраас үйлчлүүлж мэдээж хаалттай байгаа учраас үйлчлүүлж болохгүй зэрэг асуудлыг гардаг. Тэгээ ерөнхийдөө бас яг энэ нийтийн бизнес газар дээр аймаг орон нутгаас жилдээ 5 орчим сая төгрөгийн бас урсгал зардлыг тавьж өгдөг. Энэ нь бол тухайн нийтийн бизнес газрыг одоо ариутгах, халдваргүйжүүлэх цэвэрлэгээний ажилт олд зарцуулагдаг. Гэтэл одоо яг ингээд аймаг орон нутгаас 5 орчим сая төгрөгийг тавьж өгөөд хахад нөгөө нийтийн бизнес газар маань өөрөө бас орлоггүй, бас ажиллаж чадахгүй байгаа нь бас их асуудалтай байдаг. Тэгэхээр хотгоцоолох газрын дарга бол өөрөө дахиж одоо 3 газар нэмж дахиж энэ нийтийн бизнес газар бас байгуулах нь зүйтэй гэдэг асуудлыг тавьж байгаа юм. Гэтэл одоо яг одоо ажиллаж байгаа 2 газрын тухайд өөрсдийнхөө хөрөнгөөр орлого олоод үйл ажиллагаагаа заагаад орлого өөрсдөө одоо тогтворжуулаад ажиллах боломжгүй байгаа нөхцөлд бол 3 нийтийн бизнес газар нэмж байгуулсан тохиолдолд бүр илүү их зардал алт одоо тэрийг дааж чадахгүй алдагдал үүсэх хас эрсдэл байгаа. Аа. 2015 онд аймаг орон нутгийн төсвөөс 120 гаруй сая төгрөгөөр хоёр газар нийтийн бизнес газрыг нээн ажилуулсан байдаг. За энийг бол хотгоцоолох газар зөвшөлт авч явцын үйл ажиллагааг нь хариуцж байгаагаар тусгасан байдаг. Жилдээ 5 орчим сая төгрөгийг нийтийн бизнес газрын урсгал зардалд орон нутгийн төсвөөс төсөвлөж өгдөг. За энэ мөнгийг ариутгах бодис болоод за цэвэрлэгээний ажил зартуулна гэмийн тусгасан байдаг. За гэтэл иргэдийн зүгээс яг энэ нийтийн бизнес газар одоо ажилтгүй гэсэн гомдлыг байнга тавьдаг. За орон нутгийн төсвөөс урсгал зардалтай 5 орчим сая төгрөг одоо зарцуулахар тусгуулчихсан хэрнээ бизнес газар нь ажиллахгүй байна гэсэн гомдлыг бол нилээдгүй тавьдаг. За тиймээс бид яг одоо нийтийн бизнес газар дээр ирэхэд за хангард спорт ордны хажууд байрлах нийтийн бизнес газар ажиллахгүй цоожд байсан юм. Үйлчлүүлэгч нь үйлчлүүлэх гэж хүн ирсэн тохиолдолд хоёр давхраасаа бууж тухайн газрыг онгойлгон үйлчлэгээ үзүүлж байсан. Тиймээс бид түүнээс яагаад ажиллахгүй байгааг тодруулсан юм. Тэгэл заримдаа ажиллана, заримдаа ажиллаж чадахгүй, тэгэл хүн орохтой орно, орохгүй дарахгүй шүү дээ. Хүмүүс өдөр хичнээн хүн эн талд нөгөө нэг жолон байдаг, ээшээ жолон байдаг учраас ингээд нэг хөнгөө. Тэгээ бид нөгөө нэг ажлын цавсар онгойлгоод болохоор нэг тэр болгоо онгойлгох чаддаг шүү дээ. Яг нөгөө байнга энэ нойлог онгорхоо байлгана гэдэг нь та нарын ажил бас алдагдах уу? Тэгэ шүү дээ. Алдагдаж шүү дээ. Нөгөө тойрог цэвэрлэн гадаа тоогоо нөгөө цэвэрлэгээ мүлгээ хийхэд гүүгөө явчихна. Нөгөө тэгээ түгжээд байгаа тэнд чинь ингээд байнга ингээд байна гэж байхгүй шүү. Тэгэл цэвэрлэгээгээ л урд тавьтахаа цэвэрлээл очин дээр ороо өрөөгөө цэвэрлэн өөрөө мөрөөгөө цэвэрлэн минийг цэвэрлэн дээ гэж ингэж итэл тэгэл нөгөө явах цаг маань болчихдг шүү дээ. Би нэр бол ажил ихтэй. Үгүй тийм байхгүй шүү дээ. Нэг л хүн нэр өглөө ороо илрээд тэгэл нөгөөдөл би болохоор ингээ уртхаа цэвэрлэн хойдхаа цэвэрлэн дээ өглөө орж ирээд ингээ цэвэрлэгээ хийгээ явчихна. Тэгэл тэр хоорондоо төгч чинь. Тэгэл хүн ирүүл нэг онгойлгож өгнө. Таны яг үүрэг ажил юуны үүрэг ариул нь яг юу юм? Тэг нь өөртөө хариуцсан шүү дээ. Бид нэр өөрсдөө ингээ цэвэрлээл явчих шүү дээ. Өөрөө цэвэрлэндээд сайн 0 мэл бүгдийг цэвэрлэнэ. Тэгээ гаднах урд хойдхоо цэвэрлэнэ. Талбаануудаа одоо энэ талбай малбаг ингээ бүгдийг цэвэрлэнэ. Тэгэхэр чи бид нэрт нөгөө завч хүлээнийх гардаг байхгүй. Би ч одоо энэ чин сахуула тэр одоо энэ шон биш дээ. Тэр хүртэл цэвэрлдэг шүү дээ. Тэгээд энэ артхаа цэвэрлэнэ. Өдөр алган та хариуцдаг гэсэн үг эсвэл ээжилдэг. Өгөө би одоо энэ ингээл бүгдийн урдхаа бүгдийг хариуцлаа цэвэрлэнэ шүү дээ. Тэг өөр ерсэн гэсэн манайхан ч бүгдээрээ л тийм талбацсан шүү дээ. Бүгдээрээ аймаар энэ ажил найгуу хүнд шүү дээ. Манай ажилчид. Тэгээ давхар нэг ажилчтай амрах үр өгдөө шүү дээ. Энд байралдаг хичнээн ажилчид гэдэг. Энд чинь 40 ажилтан шүү дээ. Амрах үр. Өдөр цаанах цагаа хаал цагаа хоолоо идчихэл тэгэл амралтаараа.
жоохон амарсан. Тэгэл ажилдаа гараа авчих. Тэгэл талбад талбадар ажил ажил дээр хийгэл хийгээ авчих. Тэг баян ингээд энэ дээр ингээд сууж чаддаг. Одоо алан талан чиглэл өдөрт хэдэн удаа хийдэг юм бэ? Өдөрт өглөө ирээл 12 хүртэл хийнэ. Бүгд чөлөө өдөрт хийхгүй өдөр болгон хийж таамалтгүй хийсэн. Баян өглөө орой ирнэ, өглөө орой ирнэ, орой ортол 5-6 хүртэл чиглэгээ хийчихэл тэгэл орчих. Сэтгэн ойл маань өнөөдөр баян өндөрсөн иргэдийн төлөөлөлтөд хурлын тэргүүлэгчтэй хурлаар ажиллах журам гисэн байгаа. Тэгэхээр сэтгэн ойл маань нэг хүний ороход бол 200 төгрөг, өглөө 9 цагаас ороод 7 цаг хүртэл ажиллахаар өдөр нэг цагийн цайнуудтайгаар ажиллаж байгаа. Тэгэхээр хэдийгээр энэ нуу нойлын асуудал орхон аймгийн хэмжээнд шийдсэн боловч даад хүний нөхцөл бодлого шийдэгдэггүй. Энэ болохоор манайхаас одоо нэг замдалтай үйлсэх шиг бол одоо сэтгэн ойл дээрээс нь одоо ажлын байрныхаа бас та давхар цэвэрлэгийг хариуцсан явж байгаа. Тэгэхээр бол одоо энд бол сэтгэн ойл бол ажиллаж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол хүнийг орлого орж байгаа хүний гарц үл өдөр сандаа 20 хүртэл хүнэл ордог. Ийм үйлчлэгчтэй ийм газар баригдсан байдаг. Тэгэхээр сэтгэн ойлыг цаашд барихтаа болохоор яхаар хүний урсгалтай хүний хөдөлгөөхтэй газар одоо орхон аймгийн хэмжээтэй сэтгэн ойл байх шаардлага байна. Жишээлбэл одоо худалдааны гудамж, захаа оролцоо, хүнсний зах, дээрээс нь барилгын тул сэтгэн ойл хэрэгтэй. Иймээс хотгоцлох байгалийн газар нь бол одоо байгаль орчин ногоон хөдлөлийн яамд, ногоон хөдлөлийн хөтөлбөр хийдэг байгаль орчны яамд бол одоо манайх сэтгэн ойл барихт санал өгсөн. Тэгэхээр бид хүм одоо бид нар хотгоцлох байгалийн хэмжээнд яаж ажиллаж байгаа вэ гэхээр барилгын буюу одоо нийтээ отоо юм хэмжээнд 3 газар сэтгэн ойл байгаль зүйтэй юм а гэдэг энэ байгаль орчны хөгжлийн яамд төсөл хөргүүлж байгаа. Тэгээ энэ бол олон улсын төсөл болоо шалгараад одоо хэрэгжих гэсэн юм л сайн мэдэхгүй байна. Тэгэхээр одоо баян өндөр сумын засаг дарга ганц их даргуулын сэтгэн ойлын талаар бас төлөвлөлт хийгээд хөгжлийн бодлого хэлц хөргүүлээд бол явж байгаа юм билэ. Тэгэхээр энэ хаана хана энэ бол одоо тулгунцаа асуудал болоод одоо төлөвлөлтөнд хөгжлийн төлөвлөлтөнд ороо явж байгаа аймгийн хэмжээнд л. Гэтэ одоо бол мэдээ сэтгэн ойлтой холбоотойгоор боловсөн үйлчлэл хүний нөөц асуудал шийдвэрлэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр жил жилийн төсөвдөр ороод явдаг болохоо манайх бол одоо боловсөн үйлчлэл орхон аймаг хатгахчлах газар өөрөө шийдэе явцсан. Тэгэхээр цаашдаа нэмэгдэхээр одоо энийг давхар боловсөн үйлчлэл хүний нөөц нь бас шийдэе явах зүйл л дээ. Тэрийг яаж хийх вэ? Урсгал дардал дээр 8 гэрэгт орол 50 тавьд өгсөн байдаг. 5 сая 400 мянган цас урсгалсан. Одоо нөө жилийнхэн урсгал дасвар дээрээс нь нэг одоо бодис те төвлөгийн бодисхан мөнгө 5 сая 400 амьд доллар батлаад одоо бүгдсэн байдаг. Тэгэхээр хатгалт байгууллага өөрөө төрийн байгууллага учраас сэтгэн ойл ажиллах өдөрт нь болишгаар авч авч байгаа. Дөнгөд цай бол хатгалт газрын дараа Гоян Баярын яриаг хүрглээ. За тэрээр нийтийн бизнес газрыг бол дахиж 3 газар шинээр байрлуулах нь зүйтэй гэдгийг бол хэлж байна. За гэтэл яг Орхон аймагт өнөөдөр 2 нийтийн бизнес газар байна. За эдгээр маань мэдээж одоо хүний урсгалаас хамаарат өдөртөө 2-3 хүн үйлчлүүлж байгаа учраас өөрсдийнхөө орлогоор үйл ажиллагаагаа дагаад явах хэмжээний одоо орлоготой биш байгаа учраас 3-ыг одоо нэмж байгуулах гэдэг нь эдийн засгийн хувьд алдагдaltaй. За бид яваа одоо бичил худалдааны төвийн хажуулалт зогсож байна. За өөрөөр хэлбэл одоо нэг байгуулсан нийтийн бизнес газраас 500 метрийн радиус дотор байна гэж хэлж байна. За энэ хавьд бол ил затаа бийдсэн хүн долон хөнгнөр бийдсэн одоо байдал бол одоо маш их байна. За энэ нь бол мэдээж иргэдийн одоо хотын соёл өөртөө ухамсартай холбоотой хоёрдугаар одоо хавар болж байгаатай холбоотойгоор халдварт өвчин мэдээж тархах эрсдлийг бол үүсгэдэг. За тиймээс иргэд өөртөө бас ухамсартай байж за ялангуяа юм хөө олон үеийн газар аж ахуйн нэгж байгууллагын хажууд хүн долон хөнгөнөр бизнесгүй за зориултын бас аймаг орнуудгаас тодорхой төсөв хөрөнгө байгуулан батлсан одоо нийтийн бизнес газраар үйлчлүүлж хөвших хотын соёлд суралцах шаардлага байна. За нөгөө тэгүр нийтийн бизнес газар нөөрэ 18 цаг хүртэл ажилдаг. За аж ахуйн нэгж байгууллагын тухайд 0-оор бол иргэд үйлчлүүлдэг. За аж ахуйн нэгж байгууллага хаагдсны дараагаар нийтийн бизнес газраар үйлчлүүлэх гэхэд нийтийн бизнес газар өөрөө хаагдсан 18 цагаас хаацсан байдаг учраас иргэд бас тухайн нийтийн бизнес газраар үйлчлүүлж чадахгүй байх нөхцөл болов гэнэ. Өдөрт та бүхэнд 7:50 мэдээллийн хөтөлбөр өнгөрөгч 7:00-т болж өнгөрсөн томоохон үйл явдлын мэдээллийг хурангуйлан хүргэж байна. Үерийн 70 цуваг барих ажилд нэмэлт санхүүжилт шаарлагдав. Иргэд хашаан дах муу ус бохироо төлбөртэй ариутгуулна. Оюутан зэрэг хөтөлбөрт 100 оюутан хамрагдаж байна. Өрхийн эрүүл мэндийн төвүүдийн улсын 10 дугаар зөвлөгөө Орхон аймагт боллоо. Үсэн ажиллагаа эмчилгээний төвийн хүүхдийн тасагт 75 өвчтөн хэвтэн эмчилүүлж байна. 7:00 тайм мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхэн амралтын өдрөө аятахтаа сайхан өнгөрүүлээрэй. За 7:00 тайм мэдээллийн хөтөлбөрийг студид сэтгүүлч Саран Чимэг ганц олон нар хүрглээ. Шинэ 7:00-т шинэ мэдээлэлтэйгээр эргэж уулзтлаа. Баяр та үзэгчтэй.